Монгол Улсын Ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Улсын Их Хурлын ээлжит бус чуулганыг хуралдуулах тухай саналаа Улсын Их Хурлын дарга Г.Занданшатарт өнөөдөр албан бичгээр хүргүүлсэн байна. Уг албан бичигт цар тахлын энэ үед иргэдийн амьдрал өдрөөс өдөрт дордож, нийгэм эдийн засгийн байдал эрс хүндэрч байна. Тиймээс Улсын Их Хурал холбогдох хууль тогтоомжийн төслийг цаг алдалгүйгээр хэлэлцэн шийдвэрлэх шаардлага тулгамдж байна. Иймд Монгол Улсын Үндсэн хуулийн 27-р зүйлийн 3-р хэсэг, Монгол Улсын Ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 1-р хэсэгт холбогдох хуульд заасны дагуу Улсын Их Хурлын ээлжит бус чуулганыг нэн даруй зарлан хуралдуулах, ээлжит бус чуулганаар валютын зохицуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон коронавирус талдварын цар тахлаас үүдэлтэй амьдралын доройтол нийгмийн эдийн засгийн бэрхшээлийг даван туулах онцгой арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг тус тус хэлэлцүүлэн шийдвэрлүүлэх саналтай байна гэжээ.